Монцам агентлаг мэдээлж байна. Эрүүл мэндийн яамнаас COVID-19 вирусын халдварын нөхцөл байдлын талаарх ээлжит мэдээлэл өглөө. За өнөөдөр дэлхийд дахин коронавирус халдвараар 212 улс орон бүс нутагт өвчлөл бүртгэгдсэн байна. За ингээд за Америкийн нэгдсэн улс, Итали, Иран, Испани, Герман, Франц, Швейцар, Турк зэрэг 10 орнд бол өвчл нилээд ирчтэй одоо тархаж байна. За сүүлийн үеийн анхаарал татчихаа бол Япон улсад бас өвчл нилээд ирчтэй нэмэгдэж байна. За мөн Оросын холбооны улсад бас өвчл нэмэгдэх хандлагатай байна. За ялангуяа манай Буряад, Эрхүү одоо хотод бол өвчл нэмэгдсэн. За ингээд тус бүр нь анхны одоо нэг хүн нас баралт бүртгэгдсэн байна. Хойд хилээр орж ирээд Сэлэнг аймагт тусгаарлагдж байсан иргэнээс авсан давтан шинжилгээний хариу эрг гарчээ. За 2020 оны 4 сарын 7-нд Хөсөвдөд болон Монгол улсад сิจгтэй тохиолдол тусгаарлагдаагүй байна. За Сэлэнг аймагт тусгаарлагдсан хянагдж байгаа 5 хүний давтан шинжилгээнд COVID-19 вирус илрээгүй байна. Харин 1 хүний шинжилгээнд коронавирус илэрлээ. Ингээд Монгол улсад нийт 16 батлагдсан тохиолдол бүртгэгдлээ. Хөсөвдөд тусгаарлагдсан хянагдж байгаа 14 хүний давтан шинжилгээ мөн Стамбул, Улаанбаатарын чиглэлээр үүргийн онцгоор ирж хянагдж байгаа 192 хүний давтан шинжилгээ мөн тандалтын зорилгоор хийж байгаа 25 одоо шинжилгээнд коронавирус илрээгүй байна. За ингээд нийт өнөөдрийн байдлаар өчигдрийн байдлаар 237 хүнд шинжилгээ хийгдчихэ. Тандал судалгаа, эмчийн хяналт, лабораторийн шинжилгээ үргэлжлэн хийгдэж байна. Өнөөдрийн байдлаар Хөсөвтөд 177 хүн тусгаарлагдсан ажиглалт хяналтанд байна. За энэ илэрсэн хүн бол юугээр хойд хилээр орж ирсэн. Ингээд 3 сарын 26 27-нд шилжигшүүн орж ирсэн. Ингээд хяналт тусгаарлалтанд шууд нэг ганцаараа тусгаарлагдсан байгаа. Тэгээд анхны шинжилгээ 28-нд сүрэг гарч ирсэн бол одоо ингээд 3 сарын 4 сарын 7 буюу 8-ны шилжигшүүний давтан шинжилгээгээр коронавирус илэрлээ. Тийм учраас энэ хяналтанд байгаа 14 хоног мөн үргэлжлэн хянагдж байгаа 21 хоног ийм очиртай юм аа. Тийм учраас хяналт тусгаарлалт ажиглалтанд байгаа хүмүүс төвчээртэй өөрийгөө хянаж одоо онцгой энэ нөхцөлд энэ аюулыг төвчээртэй одоо хүлээж хамтарч хянах нь зүйтэй гэдгийг энэ одоо харуулж байгаа юм. За сайн мэдээ бол Афган гэд яг энэ вирус зориулан Японод үйлдвэрлэсэн яг Японы ориг эмэг эрүүл мэндийн сайд Саран гэрэл сайд маань маш яралтай түргэн шуурхаа худалдан авалт хийж, захиалга хийж авцраад одоо Хөсөвтийн эмчилгээнд орцсон байгаа. Тийм учраас одоо хамгийн сүүлийн үеийн дэлхийд хэрглэж байгаа яг зөвхөн энд зориулж одоо үйлдвэрлэгдсэн гэж яригдж байгаа имийг мөн хурдан одоо Монгол улс аван хэрглэж байгаа гэдгийг та бүхэнд мэдээлье. Өрн 7 цаг ирлээ гэж анхаарал алдаж болохгүй, бусад та шаардлага тавьж өөр хоорондоо тавих хяналт уламж чангадахыг уриаллаа.